болно? Цахилгааны үнэ буурах уу гэдэг асуудал. За тэгвэл өнөөдөр манайх иргэн бол аж ахуй нэгж дунджаар 1 кВт цахилгааныг 145 орчим төгрөгөөр одоо хэрэглэгчэд нийлүүлж өөрөөр хэлбэл худалдаж авч байгаа. За тэгвэл Багнуурын цахилгаан станц ашиглалтанд орсноор хэрэглэгчдийн өнөөдөр худалдаж авч байгаа цахилгааны үнэ харамсалтай нь буурахгүй. За 1 кВт-ийг 900 центер буюу 225 төгрөгөөр худалдаж авахар гэрээнд заасан байгаа. За тэгвэл өнөөдөр энэ одоо хэр үнэтэй вэ гэдэг за сая хэлсэн өнөөдөр хэрэглэгчд дунджаар 145 төгрөгөөр цахилгаан худалдаж авч байгаа. За дээрээс нь Орос улсын импортын цахилгааны 1 кВт нь 81 төгрөг байгаа. За үүнтэй харьцуулах юм бол одоо 3 дахин өндөр буюу маш өндөр үнээр ийм цахилгаан нийлүүлэх юм гэрээ явж байгаа. За хамгийн гол зүйл нь ягаад өнөөдөр цахилгаан станц гадны компани на эрчим хүчний 50% одоо хяналтаа тогтоосноор Монгол улсын үндэсний аюулгүй байдалд нөлөөлнө гэж үзээд байгаа юм бэ гэдгийг хэлээ. За тэгэхээр Монгол улс бол одоо энэ үндэсний аюулгүй байдлаа хамгаарч стратегийн гол салбаруудаа өөрийнхөө хяналтанд байлгахын тулд 2012 онд стратегийн ач холбогдол бүхий салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжэд гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хууль гэж баталсан байгаа. За мэдээж энэ дээр бол одоо стратегийн чухал салбар гэж үзэг аюулгүй байдалтай холбоотой салбаруудтай хэрвээ гаднаас аж ахуй нэгж хөрөнгө оруулах юм бол тодорхой хэмжээнд хязгаарлаж өгөө гэхгүй бол одоо чухал салбаруудаа бас гадны эдийн засгийн түрэмгийлэлд орох ийм аюултай гэж үзээд ийм хуулийг баталсан байдаг. За ингэхдээ бол засгийн газрын стратегийн салбарт гадаадын хөрөнгө оруулалт оруулж ирэхээр бол заавал улсын их хурлаар хилцүүлж байхаар зохицуулсан байсан энэ хуулиар. За харамсалтай нь одоо гадны хөрөнгө оруулагчдад сүргээр нөлөөлж байна. Гадны хөрөнгө оруулагчдыг үргэлээ эдийн засаг энэ хэрээр одоо хөрөнгө оруулалт багаслаа гэдэг шалтгаанаар 2013 онд энэ хуулиа буцаагаад хүчингүй болгосон байдаг. За ийм учраас сайхан бэлгийн засгийн газрын үед буюу 2015 онд одоо засгийн газар өөрөө дур мэдээд Багнуурт эрчим хүчнийхээ 50%-ийг одоо хяналтандаа байлгах нэгтгэн компанитай гарын үсэг зурсан юм гэрээг байгуулсан байгаа юм. За стратегийн ач холбогдол бүхий салбар гэж одоо яг энэ хуулиар саяны миний дурдсан 12 онд батлагдсан хуулиар одоо ямар салбаруудыг стратегийн чухал салбар гэж үзсэн юм бэ гэдэгтэр эрдэс баялаг, банк, санхүү, хэвлэл мэдээлэл, харилцаа холбоо гэсэн энэ салбаруудыг бол одоо стратегийн чухал салбарууд. За энэ дээр бол гадны хөрөнгө оруулалтыг одоо хязгаарлана гэсэн ийм заалт байсан. За энэ дээр бас цахилгаан станц гэж одоо ороогүй нь бас их сонирхолтой. Өөрөөр хэлэх юм бол эрчим хүчний салбар бол бас өөрөө аюулгүй байдал харилцаа холбоотой бас дутхгүй ийм чухал салбар байдаг. За ер нь Багнууртай холбоотой яг ийм асуудал үүсчихэд байгаа учраас Багнуурын иргэд за мөн одоо иргэдийн төлөөлөл эсэргүүцээд байна. За энэ асуудал үүсэнтэй холбоотойгоор өнөөдөр хууль тогтоогчд буюу улсын их хурлын гишүүдийн байр суурийг бид бас сонирхлоо. Одоо асуудлуудыг бол одоо олон асуудлууд үүсэж байгаа. Гэтэл нэг татгаж авч үзье гэж бодож байгаа. Шаардлагатайг бол хэвэл мэдээлэлийнхэнд яг юу болсон талаар бидний хувьд одоо асуудал тавиад гарч ирсэн тэр дүнгийн цаасаар өгөх ийм боломжтой байга. Хэрвээ ийм одоо хяналтаа алдаж байгаа бол энэ бол маш ноцтой асуудал. Бид бүхэн одоо ёстой 7 хэмжээнд нэг огтлохоор ёстой энэ үндэсний аюулгүй байдлынхаа үзэл баримтыг нийцүүлж энэ асуултыг шийдэх ёстой. Ямар ч байсан Монгол улс өнөөдөр дамин чухал секторуд дээр ард түмний хяналт, төрийн хяналт бол зайлшгүй байх шаардлагатай. Энд дөрөв ямар хэрэгцээ байхгүй. За Багнуурт баригдах энэ концессийн гэрээгээр баригдах цахилгаан станц өнөөдөр олон нийтийн анхаарлын төвд ороод байна. За ер нь одоо цаашдаа үнэхээр энэ стратегийн салбараа бид нэр өөрийнхөө хяналтанд байлгаан за цаашлаад гадаадын хөрөнгө оруулалтыг бас энэ тодорхой хэмжээгээр хязгаарлаж өгөх ёстой. Энэ нь эргээд улс орны аюулгүй байдалд бас нөлөөтэй гэж